Хөхөгчөн хэмээх модон могой жилийн сар шинийн мэндийг дэвшүүлье. За золгоцгоё. Мөнгөөр золгоод яах вэ дээ? Subscriber золгоч. Нэг дараарай, хоёр дараарай. За сар шинээр сайхан шинэлцгээв үү, guys? Тэгээд өнөөдөр би өглөө ингээд гоё айгуу гоё сэрсэн шүү дээ, тий. Тэгээ би гоё өглөөний цагаа уух гэж ээжээс ингэж асуулаа. Ээжээ, манай талах байна уу? Би гоё өнцтэй салааттай талах гээд гоё шарсан талахтай идья гэсэн чинь ээж ингээ талах байхгүй. Яагаад гэвэл цагаан сараа бүх хүмүүс амарч байгаа учраас талах ингээ шинээр хийгдэж гарахгүй гэхээр би тэгээ би жиснаа гинт өөрөө гэртээ талах ингээ гоё гараараа талах бүрээ гоё хийхээ шийдлээ. Манад юм гурал байна, тэгээ юмнууд нь байна, бүр хэвэн байна. Тэгээ юм чинь өөр гэртээ гоё хийгээд идвэл гоё юм тий. Тэгээд та нарт гоё намайг дагаад хийгээрэй. Одоо бүгдөө бичлэг рүүгээ орцгоё. А нэрэ guys, ингээд гурлаа зурчаа 40 минут хөөлгөж байх хойгоор бүгд надад сар шинээр ирсэн хүмүүс надад өгсөн бэлгүүнүүдийн хамтдаа open хийж задлж хамтдаа үзэнгээ миний мөнгө тоолох цуглуулсан мөнгө. Одоо бүгдөө гурлаа зурч эхэлцгээе. За төмпөндөө нэг халуун ус хийчихлээ. Одоо гоё масл нэмээд үгүй масл нэмэн бас гоё зөөлөн амтаас гоё үнэртэй болдог. Яна. Нэг баг зэргийн давс. Тэгээд баг зэргийн сахар. Масл нь халиад ингээд ус нь бүлээн болоод ирэнгүүт нь дээрэс нь эсгэгч хийнэ. Энэ та нар дээрэс нь үзэн хийгээд үзэнтэй талах болгож болно. Гэхдээ би хийхгүй. Яагаад гэвэл би өнөхтэй ингэ шарсан талах идэх гэж байгаа учраас тий. Тэгэхээр тохимжгүй байх. За ингэ дээрэс нь эсгэгчээ хийцэн. Халуун усан дээр эсгэгч ивэл эсгэгч итгэхгүй болдог гэж манай ээж хэлж ирсэн. Бүлээн болоод ирэнгүүт нь нэмээд өгнө эсгэгч. Тэгээ сайхан эксэрт иргэн. За энэ сайхан утгачаад 10 минут байлгасныхаа дараа гурлээ гэж болоо шүү дээ. Тэгээ 40 минут амраач. Та нар аль хэс аль мөнгө цуглуулсан уу? Сонин сайхан юу вэ? Тэгээд онцгой онцгой айлуудаас гоё гоё бэлэг авсан уу? Коммент нь гоё бичиж хуваалцаарай. За энэ баг хутагдаад болцсон. 10 минут амраачлаа. Одоо бүгдөө дээрээс нь гурлаа хийгээд ингээд хутгаад өгье. Би сая цагаан сараа ар хангаа авчир төрээд ирсэн. Тэгээ ингээд өвөө тагаа золгоо, хамаатан садантайгаа золгоо, тэгээд амьдад дүүтэйгээ шагаа тоглоол. Тэгээд сайхан агаар амьсгалчаа бас хүрээд ирсэн. Ар хангад бол юу вэ? Дулаахан байлээ. Баг цас байхгүй лээ гэх үү. Нэр би булгуу уулан дээр гарч амьдад дүүтэйгээ зул өргөсөн. Тэгээд тэндээ булгуу уулан дээр ингээд янгэр байдаг гэсэн ингээд ямаа, амтэн, зэрлэг ямаа байдгсэн. Би үгүй харж чадаагүй яагвал юу орой байсан болохоор тэр нэг өстө яг ингээ хосоос харсан чинь шатаа оройг байхдаа ингээ харсан чинь аим гоё харагдчихлээ. Аим улан гэрэл хасаад, гал хасаад. Би тэний зулаа өөр асаасан байхгүй ингээд шүдэн засаагаад өөр асаасан. Үүн би шүдэн засаахтай муу ч яг асаахаас айдаг нэг гар хуруугаа хөлчих юм болов гэж айгүй айдаг байсан байхгүй. Тэгээ тэндээ би айгүй тэжгүй асаацсан. Тэгсэн чинь амьд зул надад бүр гархахаад тэгээ амьд зул шүдэн засаах гэсэн чинь аам нь тусалсан. Гэтэ угаасаа юу юм чинь хүүхэд юм чинь аргагүй л дээ. Жоохон юм чинь тий. Манай амьдад зул өрөхөөс өмнө сүү өргөсөн, аар цагаан эдийн мэдэд аим сүртэйсэн. Тэгээ сүү өргөхдөө би хамт өргөсөн. Амьдад зүгээр аим хүсэл шингэлээ зүгээр. Ганц сүү өргөн гэсэн чинь зүгээр л гэж байгаа тал. Нэмэр болсон. Тэгсэн чинь тэр амьдагийн аав одоо полиштай хурдлаач дээ гэж нэр ясан. Тэгээд бас уулан дээр авирах гэсэн чинь гоё илээ. Юм гоё. Уулан дээр гараагүй алхаагүй, уул руу ингээ алхаагүй гоё юмсан. Та нар миний битүүний үдэшгээд ингээд битүүнээр орсон бичлэгийг үзээрэй, guys. Okay. За, танаа бараг зуурчлаа. Одоо гараар нухаад өгөх юм шүү дээ. Тэгээд маань төлөнө. Би тийм их гурил хийсэнгүй. Тийм их гурил хийхгүй, нэг жоохолгүй. Нэг талбай гад. Тэгээ нүдээ барин жагаар л яасан гэсэн чиг гоё таруулчлаа. За, одоо энэ 30 минут амрана гэж байгаа шүү дээ. Ач бахаа бэлгийг танилцуулъя. Таглаа. Ой, таглаа. Тэр. За, ингээд маа шүү дээ. 8, 9, 40. Start. Энэ цагтай хайгуу амар юм бэлээ. Хол болож. Зас би бэлээ аваад ирэв манайхаа, guys. За, тэгээд миний би ийм байна. Тэр энэ аягийг ингээд эмээгийн аяануудыг хасч шинээр нэмэгдсэн билээ. Тэгээд би бас эмээ, энэс хөөрхөн аягүй, жижигхэн хөөрхөн аягүй гэсэн чинь эмээ нөхөө аваад аваад яв, аваад яв гэхээр би аваад явсан. Нэг аим хөөрхөн аягүй. Надад яг уух юмны хэмжээнд надад бүр яг тохирсон. Тэр хөөрхөн юм байгаа дээ. Ийм хөөрхөн аваад тэгээд бас энэ энэ бол ингээд уруул өнгөлөгч хийдэг юм сав гэсэн. Би одоо үргэлж ууцсан гаргаж бас. Би ихтэй хаяа түлхүүр ямар тач нэг жижиг шижиг гоё юм надад хийсэн. Нэг ийм гоё юм байна. Энэ ч миний дуртай гоё өнгө. Би маань баярлалаа. Тэгээд бас ийм маск таах гэсэн. Энэ маск айгүй гоё юм билээ. Би өчигдөр хөдөөнөөс хичээ гоё. Усан дооч тавьсан шиг амар гоё зөөлхөн болгож байлээ. Зүгээр би кремийн гар маранда түрхий идэл, нүүрэн бүрэндээ түрхий асан. Гол сайхан анхаарч гоё бэлэг өгсөн, баярлалаа. Маск өгсөн, баярлалаа. Үгээс нүрэндээ маск тавих дуртай. Хуул танай өгсөн. Ийм малгайтай цамц. Би өөр малгайтай цамц айгу ховор өмсдөг. Чинь ингээд надад гоё гол малгайтай цамц өгсөн. Тэгээд яг гоё нэг тийм тод галзуу өнгө биш, гоё миний дуртай нэг тийм цагаан өнгө болчихоо гоё болчдөг штэ. Тэмдээ адилхан тийм хүн энтэй адилхан атсан байгаад яг адилхан өнгөтэй тий. Одоо өмсөж үзье. Энэ дээр шууд өмсөж үзье. Энэ тэгэхээр яалтайгаа одоо хүртэл байгаа штэ. Танарт үзүүлгээд би бэлгээд одоо хүртэл задлаагүй бэс янзтай янзтай ганц задлаагүй. Вау. Воо. Аа, ямар гоё харагдаж байгаа сте. Та. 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 Каматай. Юу. Наа. Гоё наа. Би энэ миний хоёр дахь малгайтай цамц. Надад яг малгайтай цамц айгу баг байдаг. Тийм. Яг гоё. Энэ надад баг байдаг гэсэн маань одогцсон. Гоё юм. Баярлалаа нэ. Энийг гоё өвөл хавар мавар өмснөө. Хавар. Намар мавар гоё өмснөө. Одоо гоё тайлаа татгалчих. Арьсман арьсман гэсэн одоо яг гоё таарсан шүү дээ. Миний мөнгө энэ дотор байгаа юм бас хөрөн цойчтой. Миний түлхүүр штэ. Жижиг би нууцсан байгаа. Тэнгүүтээ марчих гэж өгсөн. Гэтэ ямар ч хөргөн газар нууцсан. Гэтэ би таньж гис open харуулчих заяа. Нийт 210 мянга болсон. Баян байгаа зү. Тэгэхээр одоо хин хин надад хэдэ өгсөн, тий, хин хин 10K, хин хин 20K маа өгсөн, хин хин 50K өгснийг би мартах гээд байгаа учраас худал бичиж авч байгаа. За, энэ ийм байна. Баян байгаа зү. Энэ нүл 5K, 10K, 20K л. Ийм байгаа зү. 1000 1000 занг байх гэж, 500 байх гэж амар байгаа зү. Тэгстэйг энэгээр энэ мөнгөдөө цуглуул. Үүн би цуглуулж байгаа. Гэтэ яг үүндээ яг юу авах вэ гэж төлөвлөөгүй, ингээ бодоогүй байгаа. iPad дахиад ангиж шал бодохгүй үсттэй тий. Тэгээ энэний эсвэл өрөөнийхөө чирээнийхэн дээр би 50 амаар байгаа. Гэтэ тэр нь зарцуулдаг юм уу? Эсвэл миний өрөө бол 6 настай хүүхдийн нэг цам сонирхол тий. Яриангийн энгийн өрөө тий. Тэгэхээр нэг би ч одоо 9-тэй 3 жил болцсон байна. Өрөөний 3 жил болсон болохоор жоохон дасаа тий. Тэгэхээр би том болсон учраас жоохон өөрөө өөрчлөлт юм билээ гэж бодож байгаа. Бас өөрөө өөрчлөлтийг бичлэг хийнэ гэж ядгаа. Дэлгүү мэлгүү тавилгын дэлгүү орчмоос бас тэгдэг хийнэ. Тэгэд энэ бахан амттан байна гэх юм ингээд 20 ката өгсөн, 10 ката өгсөн гэдэг. Боб Рафило вэ, Нина эмээ, Нина эмээ өгчээсэн тий. Рафило тэгээд жигмэг одоо хүртэл хэдэг байгаа. Тэгээд манай эмээ аяг цуглуул хоббитэй эмээ маань цэвэр зэмцгийн мастер эмээ маань манай эмээ нэг баагрын компот аягтай хамт гоё мөнгөтэй өгсөн, бэлэн мөнгөтэй. Аны одоо хүртэл хэдэг байгаа. Хараа өнгө үзэрсэн. Аим унтаад. Одоо хийчих юм баг. Аяхтай хийчих. Сэснүүд дэмсээ нийлж байгаа сэрэгчи. Энийгээ балт хийчихье. Аим гоё. Хүүтэн болохоор бүр аим гоё. Компот өгсөн эмээдээ баярлалаа. Эмээгээ өгсөн аянд эмээг өгсөн компотыг идээд л. Амар наа. Тэр хамсаа тоолцох. Мөнгө нь хүрхий мөнгөө тоолох юм бол гараа шууд ягараа самнаж угаагаарай. Тэгэхгүй бол мөнгө амар нэм пиктарт. Юу гэдэг юм. Би яг өндөр тавьчаад түлхүүрээ байсан газарт нуурчаад тэгээд дараа угаалаа. Манай аав ийм гоё цаасаа ийм гоё аяг өгсөн. Энд дээр ингээд happy hole гэсэн нэртэй ингээд пи хийсэн. Нэсэн жоо амсаатай заяа. Би хамгийн анх авт аавын энэ чихнээс дотор ном гараа ингэж исэн нөгөө. Эмсэн бас юм дотор яаж ихнээс аав шиг. Хормогчоо зүүхгүй миний сайхан гоё Монгол цамцсан дээр минь гурил нь хуурай гурил нухаж хахад гурил нухаж хахад яач засар чинь хуурай гурил. За болсон байхад яа самтаачаад за ингээ хөөсөн гурил дээрээс гарна. Үу аим хөөс биш. Хараа. Ихсэн хөөсөн гурил юм. Тийм сэлэн үнэртэй гэдэг юм аа. Та нарын сэлэн талах иддэггүй тийм жоохон жижиг гурлаас илүү том болов их порцд болоод за ингээд явах шүү дээ. Бач хурал. Багтаа инхийг хүсдэг байсан. Мэдгүй явшаа би инхийг дуртай байсан. 50 50 60 70 аа за зэг гол таалцсан. Тасаас энэ гурил талах мал жоо хөөжөглөг тий. Жоо хэлбэрээр тий хөөрхөн хөөжөглөг. Жоо аны би гүнжтэй өрөө дээрээс нь цацгаа марччих. Энэ дүү түр хөөрхөн талах. За жоо гоё. Хүүшэл гулсаад байна шүү дээ. За ингээд. Цаа за